Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын ерөнхий сайдаа Монгол улсын хуульчид сайдаа Монгол улсын иргэн Цэнгэмэн хогтой ариуна Монгол улсын иргэнийхээ эрхийн хүрээнд та бүхэнд хандж байна. Би энд 2010 онд байгуулсан сургуулийнхаа байшин Монгол улсын төрийн далбааныхаа дэргэд сургуулийнхаа дэргэд барьцаадаглаад хүч төрмгийсэр хүмүүс энэ дунд сургуулаа эзлүүлээ зогсож байна. Би хэдэн хон ямар нийгэмд амьдарч байгаагаа мэднээр байна. Би ямар нийгэмд хэдэн хон амьдарч байгаагаа мэднээр байна. Би Монгол улсын босдын салбарт Монголын ирээдүйн хүүхэд багчуудын төлөө энэ сургуулийг байгуулсан. Энийг бүх хүн мэднэ. Та нар манай сургуулийн вебсайт, фейсбукээр ороод үзээрэй. Хэн байгуулсан, яаж байгуулсныг хараарай. Яагаад өнөөдөр баян жинээлэг хүмүүс бидний хийсэн баялагийг үр хүүхдийн төлөө Монгол улсын боловсролын төлөө хийсэн энэ бүтээн байгуулалтыг дулаан дээр нэгж байгаа юм бэ? Энэ бол төрөөс зээлдэж авсан, дээрэндэж авсан нэг компани биш. Энэ бол Эрдэнэтэд бензин шахаж байгуулсан Петровис компани биш. Энэ бол төрөөс банк тэжээгдэж бензиний үнийг валютын хашиг хөнгөлтэй зээлийг их мэдлүүдэд авилга өгөх замаар авч байгуулсан компани биш. Энэ би оюун ухаанаараа өөрийнхөө хүч чадлаараа байгуулсан миний бүтээн байгуулалт. Тийм ээ, Петровисийн Оюнгар захирлын хувь оруулсан үнэн. Гэхдээ тэр хүний 2.5 сая доллараар 30% нь хүрхгүй байсан 7.5 сая долларыг бид нэр хас банкнаас авч энэ сургуулийг байгуулсан. Хас банкны захирал гадаад хөрөнгө оруулагч надад хэлэхдээ Америк сургуулийг байгуулсан таны туршлага дээр үндэслэж энэ сургуулийг байгуулж байгаад би хөрөнгө оруулалт хийж ийн гэж хас банк надад итгэж энэ хөрөнгө оруулалтыг хийсэн. Гин цайлган би 51% ойнгэрлэгчэд өгтөө. Би тэр хүнд итгэсэн. Намайг дараа нь ингэ дээрэмдэн гэж би бодоагүй. Энэ зогсож байгаа залуучууд юуны төлөө яах гэж намайг ингэсэн би түүн амар. Та нар ойнгэрлэгч хийнэ. Ариунаа гэж хийнэ. Хэнийхэн төлөө юунийхэн төлөө тэмцэж байгаагаа та нар мэдэх үү? Та нар өнөөдөр миний байгуулсан сургуулийн 3 настай хүүхдүүдийн цэцэрлэг архиуд тамхи татчихын. Би англас энэ утаатай Улаанбаатар англиний чанартай өндөр дээшлийн багш нарыг авчирах гэж яаж авчирдгийг та нар мэдгүй юу? Муу олооч ээ. Өндөр англиний багш нар баг чандаанаа бариад онгоцны буудал руу явж гин. Англи хичээсэн иргэнийхээ аюулгүй байдал санаан зовоод энд ирж гин. Энэ төр улсад төрийн цагдаа гэж байна уу? Намаа хамгаалах төр улс байна уу? Өчигдөр 15 цагт ажил тасны дараа энд хүмүүс дайрч орж ирж гин. Ямар ч шүүхийн шийдвэргүй, шийдвэр гүйцэтгүүлэх шийдвэргүйгээр ямар ч хувцсгүй, ингийн хувцтай дээрэмчич 20-30 хүн орж ирээд манай ажилчдыг хөөн гаргаад энэ байв энэ байшныг манай бүх ажилчдыг хөөж би байгуулсан сургуулаа хүүхдүүдийнхээ энэ байгууламжийг яагаад энэ дээрэмчдийн гарт өгөх ёстой юм бэ? Өчтөр би цагдаа дуудсан. Цагдаа ирээд надад туслаагүй. Энэ хүмүүсийг хамгаалсан. Манай ажилчдыг өөрийн 4 цаг хүртэл байцаасан энэ хүмүүсээс хэний ч байцаагаагүй. Алтан гэрэл алтан хуй гэдэг хүн тэр байцаалт нь байсан. Базаргүрийн хурандаа яриад алтан гэрлээс улаанцам ийм шүүх ийм болж байгаа чи яагаад ингэж байгаа юм бэ гэж асуухад ядамдарч гэдэг дарга намайг ийм шийдвэр өгсөн дээрээ шийдлээ гэж хэлсэн. Ард түмэн надад туслана уу? Та нар энэ хүмүүсийг харж байна уу? Ямар олон хүн намайг хүсэж байгааг харж байна уу? Ард түмэн надад туслана уу? Одоо эсрэг Фейсбүүкээр явах байх. Гэхдээ энийг би Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд та нарт явууллаа. Оюнгэрлэгчээ та шаарк, та юуг шааркэд ямар хүмүүсэд ямар хөрөнгө оруулалт хийчээд дараа нь над чиг ингэж дээрэндхүү.